Сайн байна уу? Ингээд 8255-ын талаар танилцуулга бэлтгэлээ. Надан гэрэл CCID 13B1-т 0978. Энэ дэлхийн 8255 энэ бол 8850 микробиоттой холбогдсон ажиллах гадны төхөөрөмжүүд буюу input output сенсор гэх мэт одоо тийм гадны төхөөрөмжүүдийг холбож тэр одоо микробиотын үйл ажиллагааг чиглүүлж өгтөрүүдийг одоо тэр хоёр микробиот болон гадны төхөөрөмжийн хооронд нь холбож өгөх тэр програмчилж болдог peripheral interface чип юм аа. Энэ чип нь нийтдээ 40 хөлтэй. За тэгээд датабас D7-оос D0 гэсэн нийт 8 бит датабас хэсэг нь болохоор микробиоттой холбогдно. Микробиотод л одоо өгдлийг хуулна, өгдлийг дамжуулах чиглэл үүрэгтэй. За тэгээд read write болон A1 A0 гэсэн хөлнүүд портуудаар бол чипний ямар ажиллагаа хийхийг бол зааж өгнө. За тэгээд A1 A0 болохоор одоо адрес гэж хэлж болно. Энэ нь уг чипний input гаргалтад чипний нөгөө талд буюу микробиотын холбогдох төхөөрөмж болох input output тэр төхөөрөмжийг холбогдсон байгаа порт A, порт B, порт C гэсэн энэ гурван порттой портуудыг бол зааж өгнө. Энэ A1 A0 гэдэг нь. За тэгээд read write гэдэг бол ойлгомжтой. Read гэх юм read төлөвт одоо read гэдэг бол инээстэй хөл байгаа учраас text утга ирвэл read төлөв идэвч чинь. За тэгээд read гэдэг төлөв идэвчих тохиолдолд порт одоо аль нэг портоо одоо нөгөө address портоо сонгоцсон байгаа шүү дээ. Тэгээд тэнгууд тэр портоор олж иж байгаа өгөгдөл датабасаар дамжин микробиот руу орно. Нэгсэндээ микробиот уг өгөгдлийг уншина гэсэн үг. Порт аль нэг порт дээр байгаа өгөгдлийг уншина. За харин write хөлн дээр тэг утга ирээд read дээр нэг ирсэн тохиолдолд өгөгдлөөс буюу микробиотоос адресаар чиглүүлсэн хаягаар буюу одоо порт руу бичнэ гэсэн үг. Портоор гаргах ёстой. Микробиотоос боловсруулсан өгөгдлийг цаашаага дамжуулж гаргана, бичнэ гэсэн үг. За тэгээд chip select бол мэдээж ойлгомжтой. Одоо энэ хүү 8250 чипийг одоо ажилуулах, энэ чипийг одоо идэвхжүүлэх хөлн юм байна. За энд бас ажиллагааны хувьд дотоо одоо энэ портууд нь 3 порт маань 3 ABC гэсэн 3 порт маань бас дотор уг нь 4 болж байгаа. За үүнд болохоор порт A маань болохоор яг 8 битийн шууд нэг бас байгаа. Шууд холбогдох 8 бит бас байгаа. За харин B порт болохоор мөн адилхан 8 бит, шууд 8 бит. B7-оос B0 гэдэг ч юм уу нэг тийм. За харин C порт маань болохоор 2 болж байгаа. Одоо 4 битээр 2 хуваагдсан нийт ингээд 8 битийн бас адилхан порт бол да. Гэхдээ 2 хуваагдсан 4 битийн тусдаа. Үүнийг бол чипний instruction дээр болохоор порт C-ийн upper буюу дээд 4 бит нь. За харин нөгөөт хэсэг нь болохоор порт C-ийн lower гэж одоо доод баг 4 бит нь гээд. Ингээд C7-оос C4, C3-аас C0 гэсэн ингээ хоёр тусдаа хэсэг гарч иж байгаа. За тэгээ энэ портуудыг бас групп буюу ингээ багцаар хоёр хэсэг багцуулсан байгаа. Групп A болон групп B гэж хоёр хэсэг болгосон байгаа. Үүнд болохоор групп A-д бол порт A олж байгаа. Нөгөө 8 бит A7 A0. За тэгээд порт C-ийн upper буюу дээд 4 бит нь олж байгаа. За ингээ групп A болж байгаа. За харин групп B болохоор порт B 8 бит маань B7-оос B0. За тэгээд порт C-ийн lower буюу доод C3-аас C0 хүртэл доод 3 бит порт нь 4 бит порт нь орж байгаа маа. За тэгээд тижэл бол 5 вольт тижэл өгнө энэ чипэнд. За тэгээд нөхөн 8255 peripheral chip нь ажиллагааны 3 вариантаар mode TIG, mode 1, mode 2 гээд. За тэгээд
уг гормуудыг сонгох ажиллагааг бол D7-оос D0 буюу одоо энэ database, bidirectional database маань энэ гурван группийг бишээ энэ гурван гормоор ажиллах хэсгийг нь бол тодорхойлно. За тэгээд тэрхүү 8 bit одоо дата хөлнүүдээс бол хамгийн өндөр D7 дугаар хөлнөөс одоо аль нэг гормыг нэвтгчүүлэхэд одоо тэр гормыг нэвтгчүүлж байх үүрэгтэй хөлнө байна. За харин D6 ба D5 дугаар хөлнүүд нь болохоор А группийн ямар гормыг ажиллахыг тодорхойлно. За энэ нь яаж тодорхойлох вэ? Тэг гэх юм бол мод тэг гормоор гэсэн үг. За тэг 1 гэх юм бол 1-р гормоор мод 1 тэгээд ард нь ямар ч юм байсан хамаагүй одоо 5-р хөлн ямар ч байсан хамаагүй 6-р хөлн 1 болчих юм бол мод 2-оор ажиллана. За D4-р хөл болохоор групп А-гийн буюу одоо А хөлсийн портыг A портыг хэрэгжсэн. За 1 байх юм бол одоо 4-р хөлн 1 байх юм бол оролт болгоно. Тэг байвал гаралт болгоно. Одоо уг портыг. За харин D3 дугаар хөл одоо D3 дугаар портны болохоор групп A-ийн C порт, C-ийн D гэсэн үг. Одоо D4 битэн. Тэрийг за хэрвээ энэ D3 дугаар хөл 1 байх юм бол оролт болгоно. Тэг байх юм бол гаралт болгоно. За тэгвэл дараагийн одоо үлдсэн 3 бит байгаа шүү дээ. D2, D1, D0. За D2 болохоор групп B хэсгийг ямар гормын ажиллагааг идэвхжүүлэх гэсэн. Идэвхжүүлэх гэсэн. Үгүй идэвхжүүлэх биш. Гормын сонгох гэсэн. D2 дугаар хөл D2 дугаар бит дээр тэг байх юм бол мод тэг ажиллана. Групп B бол тэгээр ажиллана гэсэн. 1 байх юм бол горим 1 болно. Мод 1 болно. Тэг байх юм бол мод тэг болно гэсэн. За D1 1-р бит нь болохоор групп B-ийн порт B. Одоо порт B 8 битийг тодорхойлно. Энд дээр болохоор D1 нь 1 байх юм бол оролдог, тэг байх юм бол гаралт болгоно. За одоо үлдсэн D0 болохоор групп B-д одоо үлдсэн ганц порт C юу шүү дээ. Lower одоо баг 4 бит. Тэрийг болохоор 1 байх юм бол одоо D0 хөл 1 байх юм бол оролт болоод тэг байх юм бол гаралт болно. Энэ болохоор одоо энэ ажиллагааны мод болж байгаа гэсэн. За тэгээд мод тэг үед яг ямар байх вэ гэхээр B болон A портод бол ямар ч хэлээгүй оролт гаралт их болно. C порт бас адилхан оролт гаралт болно мод тэг үед. За харин мод 1 үед B болон A портууд оролт гаралтын портууд болно. Input output. За тэгсэн чинь C порт болохоор удирдлага аль эсвэл оролт гаралт. Энэ үеийн аль нэг нь ажиллана. Control эсвэл input output гэсэн маягаар ажиллана. За мод 2 болохоор порт B болохоор оролт гаралтын болно. Порт A болохоор bidirectional гэсэн байна. Ингээд bidirectional байдалтайгаар одоо хоёр тишээ үүдэл дамжуулах ийм шинжтэй болно. За харин C порт маань C бол нийтдээ бол 8 порт 8 бит байгаа шүү дээ. 8 бит оролтын ингээд нийт 8 порт байна. C. За тэнгууд C-ийн доод 5 порт нь контрол буюу дисциплин порт болж байна. Тэг үлдсэн дээд 3 бит нь оролт гартын input output болж байна. Мод 2 үед. За ингээд ажиллагааны үед ийм болно. За тэгээд хэрвээ мод тэг гурван идэвхжсэн тохиолдолд тэгээд оролтын гурван болох юм бол 82 танд маань одоо холбогдсон нэмэлт периферал одоо AB 2 портоор холбогдсон нэмэлт хөрөмжөөс үүдлийг 8 бит датабасаараа бүр одоо микропроцессор руу унших үйлдэл оролтын гурван учраас тэгээд микропроцессор бол чип select портод утгыг хийж 82 танд хэвчүүлсэн байх хэвээр. Тэгээд аль портоор өгүүлэх вэ бол нөгөө address 2 бит болох нөгөө A0 A1-ийг сонгоод авчин. Тэгээд мэдээж унших юм чинь read RD хөлөнд бол хийж уншсан байх хэвээр. За
мод тэг буюу тэгийн гаралтын гурван болохоор яг санийхтай адилхан. Гэхдээ right-д утгагчиж явах хэрэгтэй. За ингээд ер нь бол гаралтанд л утга хэлэх юм гэсэн үг. Аюул таван А юм уу Б портоо холбогдсон галтын төх хэмжээнд утга хэлэх нэ. 8 бит. За мод 1.3-нд strobe IBA буюу input buffer fall тэгээ interrupt request, interrupt enable гэх мэт одоо энэ хөлнүүд ийм үйлдвэрүүд бол ашигладаг. Одоо тэр C port маань control эсвэл input output болно гэсэн байсан. Тэгээ control болох юм бол ийм портууд бол болж хуурах юм байгаа. За энэ яг нарийн юм зүйл байхад хэрвээ мод 1.3-нд порт B мод 1.3 гэсэн бол C хөлний тэг 1 болон 2 дахь хөлнүүд нь одоо яана нэг ханчи буюу strobe болж хөрнө. ийм бол тэгээд хэрвээ порт А нь мод 1 болох юм бол мод 1-ийн input болох юм бол C портны 3 дугаар болон 4, 5 дугаар бит хөлнүүд нь бол тэрхүү одоо strobe төхөөнөд болж гаралтын. За харин C-ийн 6 болон 7 болохсээр одоо энэ портуудыг C болон 7 болохыг зүгээр нөгөө оролтгүй эсвэл хардтай айл нэг нь болж нэгтэй шилжиж болох болж байна. За хэрвээ нөгөө strobe сигнал тохиом оролтыг байх юм бол одоо оролтын тохиолдолд нийтдээ энэ input buffer fall, strobe input, interrupt request, interrupt enable гэсэн ийм утгууд бол ирж байна. За харин гаралтын тохиолдолд output buffer fall, acknowledge, interrupt request, interrupt enable гэдэг энэ хоёрыг ашиглана. За мод 2